Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багш нь өнөөдрийн хичээлээр үзэн ижил биш хуваарьтай энгийн батархайг нэмэх асах хичээлийн баттгал дасгалыг тайлбарлаж өгье. Жишээ нь 6-ны 5 дээр нэмэх нь 12-ны 1 гэсэн батархайг авч үзье. За ингийн тулд 6-ны 5 гэсэн батархайг 12 хуваарьтай болгоно. За тэгэхийн тулд 6-г хэдээр үржүүлвэл 12 гарах вэ гэсэн үг. За хуваарийг 2-оор үржүүлж байгаа юм чинь хүртүүрээ мөн адилхан 2-оор үржүүл. За ингээд 12-ны 10 дээр нэмэх нь 12-ны 1. За хуваарийг нь нэмэх асах үйлдэлийг гүйцэтгэхдээ хуваарийг нь хэвээр бичиж хүртүүрийг нь хооронд нь нэмж хаснаа. Ингээд тэнцүү 12-ны 11. За мөн дараагийн дасгал 7-ны 5-аас асах нь 14-ны 11. Ингийн тулд мөн л 7 гэсэн хуваарийг 14 хуваарьтай тэнцүү болгоно. Ингийн тулд 7-г хэдээр үржүүлвэл 14 гарах вэ? 7-г 2-оор үржүүлвэл 14. Хүртүүр дагаа 5 мөн ижил 2-оор үржүүлнэ. Ингээд 14-ний 10-аас асах нь 14-ний 1 буюу ялгуур нь 14-ний 9 гарнаа гэсэн үг. Тэнцүү батархай үүсгэхийн тулд дараах 2 аргаар бодож болно. За 8-ны 4 дээр нэмэх нь 2-ны 1. За инхийн тулд 8 гэсэн хуваарийг 2 хуваарьтай болгож болно. 8-ыг 2-тай тэнцвүүлэхийн тулд 4 туваана. Инхээр хуваарийг 4 тувааж байгаа юм чинь хүртүүрийг мөн адил 4 туваана гэсэн. Ингээд 2-ны 1 дээр нэмэх нь 2-ны 1 буюу нийлбэр нь 2-ны 2. 2-ны 2 маань 1 гэсэн бүхэл тоотой тэнцэнэ. За дараагийн арга нь 8-ны 4 дээр нэмэх нь 2-ны 1. За тэгвэл одоо түрүүн бид нар 8 гэсэн хуваараа 2 хуваарьтай болгосон бол одоо 2 гэсэн хуваараа 8 хуваарьтай болгож болно. Инхийн тулд 8-ны 4 дээр нэмэх нь 2-ны 1 буюу 2-ыг хэдээр үржүүлвэл 8 гарах вэ гэсэн. 4-өөр үржүүлвэл 8 гарнаа. Тэгвэл 8-ны 4 дээр нэмэх нь 8-ны 4 буюу 8-ны 8 гэд нэг бүхэлдээ тэнцэнэ. Энэ хоёр аргаар бодоход эцсийн нийлбэр хариу маань ижил гарч байна. Сурах хүчгээс багшинд дасгал ажил оруулсан байгаа. За А, Б, В, Г эхний дөрвийг бол та нар чадна. Яагаад гэвэл ижил хуваарьтай батархайд нэмж хасах үйлдэлийг бол хийж чадна шүү дээ. За тэгвэл багшинд энэ Д-г жишээ олгож авсан. 5-ны 2 дээр нэмэх нь 14. За энийг өмнөх тайлбарсантай адилхан 5-ны 2 гэсэн хуваарийг 10 хуваарьтай болгож болно. За тэгэхээр бол 5-ыг 2-оор үржүүлвэл 10 гарна. За тэгвэл 10-ны 4 дээр нэмэх нь 10-ны 4 буюу нийлбэр нь 10-ны 8 гарна гэсэн. За сая үржүүлж тэнцвүүлсэн бол одоо хувааж тэнцвүүлж болно. За яаж болох вэ? 10-ыг 5 хуваарьтай асуулгаж болно. Тэгэхээр 5-ны 2 дээр нэмэх нь 10-ны 4 гээд 10-аа хэдэд хуваавал 5-тай тэнцв? 2 хуваавал. За мөн адилхан хүртүүрээ яах нь 2 хуваана гэсэн үг. Тэгэхээр тэнцүү 5-ны 4 гарна гэсэн үг ээ. За ингээд өмнөх дасгалуудыг ажиллахад аль нэг батархайгаа нөгөө батархайтайгаа тэнцвүүлж байсан бол одоо энэ дасгал дээр аль нэг нь тэнцүү батархай үүсэх болж байгаа. Жишээ нь 12-ны 1 дээр нэмэх нь 8-ны 3 тэнцүү. За тэгэхээр 12-ыг хэдээр үржүүлвэл мөн 8-ыг хэдээр үржүүлвэл үржүүр нь хоорондоо тэнцүү гарах вэ гэсэн үг. За ингийн тулд хамгийн бага үржүүрийг нь олно. 12, 8-ын хамгийн бага үржүүрийг олно. 12-ыг 2-оор үржүүлвэл 24, 8-ыг 3-аар үржүүлвэл 24 гарна гэсэн. Инхээр мөн үржүүлж байгаа хуваараа үржүүлж байгаа тоогоо хүртүүрээрээ
үржүүлнэ гэсэн үг. Ингээд 12-ны 1-ийг хүртүүрийн 2-оор, хуваарийн 2-оор үржүүлэх юм. 8-ны 3-ыг хуваарийн 3-оор, хүртүүрийн 3-аар үржүүлнэ. Инхээр 24-ний 2 дээр нэмгэн 24-ний 9 буюу нийлбэр нь 24-ний 11 гарч. За 2 дугаар үйлдэлийг гүйцэтгэхэд 8-ны 7-оос 24-ний 11-ийг. За энэ тохиолдолд бол 8-ыг 24 хуваарьтай болгож болно. 8-ыг 3-аар үржүүлвэл 24 гарна гэсэн. Тэгэхээр мөн ижил хүртүүрээ 3-аар үржүүлнэ гэсэн. Ингээ 24-ний 21-ээс 24-ний 11-ийг хасгаар ялгуур нь 24-ний 10 гарч. За ингээ энэ илэрхийллийн маань хариу 24-ний 10 гарна гэсэн. Гэрийн даалгавраа шалгаад алдаатай зүйлийн хувьд засаад багш руугаа илгээгээрэй.